Монгол улсын үндсэн хуулийг баяр олнон зарлан тунхаглаж байна. Эрүүл, аюулгүй орчинд амьдрах эрхтэй. Сурч боловсрох эрхтэй. Бүтээл туурвих, үр шимийг нь хүртэх эрхтэй. Ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох, цалин хөлс авах эрхтэй. Шашин шүтэх, эс шүтэх эрхтэй. Гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй тэгш эрхтэй. Хөдлөх, үл хөдлөх хөрөнгө шударгаар олж авах, өмчлөх эрхтэй. Гадаадад явах, оршин суух эрхтэй. Хүнийг үндэс угсаа, хэл, арьсны өнгө, нас хүйс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинээ, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол боловсролоор нь ялгаварлан гадуурхаж үл болно.